Баяжуулах үйлдвэрийн засварын хэсэг. Баяжуулах үйлдвэрийн хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын товчоо үзүүлж байна. НШЦ 6.7975 маркийн бөмбөлөгт терм нь Эрдэнэт үйлдвэрийн хүдэр нунтаглах процессын гол үндсэн тоног төхөөрөмж юм. Термийн хүрдний диаметр 6710 мм, урт нь 9750 мм бөгөөд нийт эзэлхүүн 354 куб метр юм. Терм нь 12.5 эргэлт минутын хурдтайгаар эргэж цагт 806 тонн хүдэр боловсруулдаг. Терм нь QTS 30 маркийн 4200 кВт-ийн чадaltaй 6000 вольтын хүчтлээр ажилладаг хос хөдөлгүүртэй. Термийн нийт жин 964.6 тонн, гам бөөрөнцгийн ачаалал 554 тонн байдаг. Термийн ажиллах зарчим нь 10 мм-ээс бага хэмжээтэй хүдэр тодорхой хэмжээний усаар шингэлэгдэж, оролтын хоолойгоор термийн дотор орно. Термийн хүрд ирэхэд бөөрөнцгүүд хана даган дээш өргөгдөж, дараа нь таталцлын хүчний нөлөөгөөр унаж хүдэртээ мөргөлдөн ботолно. Бөөрөнцгийн цохилт ба үрэлтээр хүдэр жижиг ширхэгтэй болж нунтаглагдана. Нунтаглагдсан материал нь гаралтын хоолой хэсгээр гарч ангилалт болон хөвөлөн баяжуулах машин гэх мэт дараагийн шат руу шилжинэ. Терм нь нэг үедээ 9 ширхэг хуягтай 44 үетэй ба нийт 396 ширхэг барабаны хуяг байна. Харин тортны хуяг нь 48 ширхэг байдаг. Хуягнуудын нийт жин нь 156.8 тонн байна. НШЦ 6.7975 маркийн бөмбөлөгт терм нь Эрдэнэт үйлдвэрт 3 ширхэг байдаг ба баяжуулах үйлдвэрийн өөрөө нунтаглах хэсгийн 6, 8, 9 дугаар терм юм. Терм засварт орох үед анхаарах зүйлс. Ажилтнууд ажлын тусгай хувцас, гутал болон хувийн хамгаалах хэрэгслийг бүрэн гүйцэд зориулалтын дагуу хэрэглэнэ. Ажил эхлэхийн өмнө ажлын байрны орц гарц дээр тууз болон анхааруулах тэмдэг бүхий хаалт хашлага байршуулна. LG Master тухайн тоног төхөөрөмжийн бирк авч өөрийн пайз цоожийг зүүнэ. Ажилтан тоног төхөөрөмжийн бирк байршуулсан улаан хайрцагт өөрийн хувийн пайз цоожийг цоожилж ажлаа эхлүүлнэ. Терм дотор ажиллахдаа агааржуулагч төхөөрөмж ашиглана. Терм дотор 12 вольтын гэрэлтүүлэг ашиглана. Өндөрт ажиллах үед бүс бэхлэх цэгээ сайтар шалгаж бүсээ зүүж ажлаа гүйцэтгэнэ. Оосорлогч дохиочин оосорлогчийн тэмдгээ зүүж ажил гүйцэтгэнэ. Ажилтнууд краны анхааруулах дуут дохиог сонсож анхаарал болгоомжтой ажиллана. Термийг туслах хөдөлгүүрээр эргүүлэхдээ термийн дотор болон гадна ажиллаж буй хүмүүсийг гарган холдуулж эргэн тойрноо шалгасны дараа бригадын даргын тушаалаар термийг эргүүлнэ. Ажил дууссаны дараа LG мастер ажлын байраа шалгаж ажилтнууд хувийн цоож пайзаа авсан эсэхийг шалгаж өөрийн цоож пайзыг авна. Нэн түрүүнд хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдал.